Ах дорцрон угтаа баасан жавдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж дүү ан хуйг болон дүүний гэр бүлээс мөн хадам ээжээс нь гэсэн хүндэтгэл илгээснийг зориулахаар залгаж байна. Баян самбар уян сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварчиж байна уу? За за хавч. Сайхан. За энэ дэлгэр өдрийн мэндийг хүргэе. Дорцронгийн баасан жав гэж өмнө үү? А тийм байна. За танд юуны өмнө өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод ирсэн онцгой сайхан баяр. Хорвоо ертөнцид мэндэлсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөдргал халуун баярын мэндийг үүний өмнө өргөе. За баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн зацад утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдөр баярын бэлэг мэндчилгээ ирсэн байна. За баярлалаа. Хинээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? А мэдгүй байна уу? За би ахтай хөөн би дадастай хүмүүс андуу дашаа явахад зэмлэж залгаах бидэнд би адга цөрөөдөвлөл алганы юм төзүүлэх ах бидэнд би алдаж эндэхэд учаарлаж ухааруулах ах бидэнд би шүү. Ахтай энэ хорвоо дэлхийн хүмүүн зээг дүшиж биднийхэн эрхэмлэл бахаргал болон мэндэлсэн тань дам баярлалаа. Нандин сайхан түүх үтээцгээж олон жил урт удаан хамт яваарай. Дүүнер тан эрхэм сайхан бахаргал болсон таньда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Мөн эрхэмсэг бахаргал ханагар сайхан хүүдээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Дурсамж дүүрэн гайхалтай баярлаарай гэж хүндэтгсэн дүү ган хуйг болон түүний гэр бүлээс мөн хадам ээжээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. А за за баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та дүүнер та болон эрхэм сайхан ээжтэй зориулан гэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. За баярлалаа. Тэгээд гинтийн мэдэг байлаа. Тэгээд бүгдэнд нь эрүүл юм сайн сайхныг хүсье. За тэгэлгүй яах вэ? Тэгээд танд нэгэн сайхан дуун зацлыг хүндэтгэн зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Уцаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За За, үгийн дээдэр өрөөе. Үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдэр өрөөе. Сансан бүхэн нь бэлэг. Харсан тэнгэр нэвэж, даасан тэнгэр нь дөшиг. Уйлсан одон үргэлж хиймэр та. Уян үед жаргаж явахын өрөөлөг өргөе. Хайртай шүү, ханагар сайхан ахаараа баграгдаг шүү. Эрхэм сүү, эрхэм юм шүү, эрхэмсэг хүүгээрэн баграгдаг шүү. Энэ сайхан хорвоогийн дэгш сайхан бүхнийг амьдралд нь гэр бүлд нь ерөөн хүсье. Дэлгэж барьсан хатаг шиг дээдлэн хайрлах нутгийн улаа дэндүү их хайраар осогсон дэлхийд ховорхон минь хангар ах минь дэндүү их хайраар осогсон дэлхийд ховорхон минь хангар ах минь санаж хүлээсэн сэтгэл шиг сүслэн залбирлаад нутгийн улаа сайхнаа сайхан амьдралд минь сурагсан сэтгэлд ганцхан минь түшиг ах минь сайхнаа сайхан амьдралд минь сурагсан сэтгэлд ганцхан минь түшиг ах минь. Аав ээжийнхэн баяр нь болох гэж, ахан дүүстэй бүл нэмэх гэж, алиахан дүүнер тан ах нь байх гэж, амд нөхдөхөн итгэдэг даах гэж, ад та удаа гэдгэрэн гайхагдах гэж, амжилт гэдэг дүлхөрийн эзэн нь байх гэж, аргагүй сайхан хүн юм аа гэж хэлүүлэх гэж, ариун бурхан ижигээсэн амин өрн мэндэл болон мэндэлсэн эрхэмсэг ахадаа мөн хөргөндөө энэ ертөнцийн дэгш дүүрэн бүхнийг дээдлэн өрөн хүсье. Өссөн би нэрүүл, эргэлсэн ажилдаа манлайлж, асаасан галынхан дүл бадамдан дүрлзэж, амьдрах өрчин аз жаргал амжилт бүтээлээр дандаа халигж цалигэн бадарч байх болтугай. Сайн сайхны дээд дандан оршин цалигж байг сайхан бүхнээр дүүрэн цалигж мандаж яваарай та минь. Аавын гэрийн хоймор шиг алсаас бараатай чүтэн улаан автаа оног наадаа таханьсан амьдрал хатуусан минь түшиг ах минь Дэлхийд ховорхон минь хамгаар ах минь Дэлхийд ховорхон минь түшиг ах минь. За сайн сайхан бүхнийг танд болон таны гэр бүл амьдралд хүсье. Дурсамж дүүрэн сайхан баярлаарай. Баяртай. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн хүндэтгэж зориулсан эрхэм сэтгэлд дүүдэн дүүгийнх нь гэр бүлд мөн элбэрт ижид нь энэ хорвоо ертөнцийн эрхэм сайхан бүхнийг хүсье.